За та бүхэн өдрийн мэндийг хүргэе. За өнгөрсөн одоо 2 өдрийн сургалтаар бид бүхэн бол энэ судалгааны ажил, ер нь судалгааг яаж хийх юм бэ, ямар арга аргачлалаар хийх юм бэ гэдэг зүйлийг бол үтсэн байгаа. За эндээс та бүхэн бол нэлээд дэлгэрэнгүй сайхан мэдээлэл бас авсан гэж хэрэгтэй мэдээлэл авсан гэж найдаж байна. За өнөөдөр энэ 3-р бүлэг бол энэ судалгааны ажлын одоо бичвэр зүйтэй холбоотой хэсэг юм. За энэ бол судалгааны ажил хийх гэдэг тэр процесс үйл ажиллагаанаас энэ судалгааны ажлыг бичих гэдэг үйл ажиллагаа бол энэ бол маш өөр ойлголт гэдэг та бүхэн ойлгох хэрэгтэй. Эндээс судлаачаас шал өөр одоо ур чадварыг бол шаарддаг байгаа. Шал өөр арга аргачлалыг бол шаарддаг байгаа. Тэгэхээр судалгааг хийх, судалгааг бичвэр болгож цааш нь одоо эрдэмшилгээний өгүүлэл болгож хэвлүүлэх гэдэг бол хоёр өөр одоо ур чадвар юм шүү. Тэгэхээр би энэ одоо эрдэмшилгээний өгүүллийг бичих тал дээр та бүхэнд бас тодорхой хэмжээний мэдлэг мэдээллийг олгохоор бол зорж байна. Тэгэхээр мөн одоо та бүхэн бодож байгаа бах энэ цэрин чимд гэж нөхөр одоо ингээд юм болгон дээр яриад байгаа тийм ээ. Тэгэхээр яг одоо энэ эрдэмшилгээний өгүүлэл бичих гэдэг дээр би бас тодорхой хэмжээний туршлагатай. За надад бол нэг ойролцоогоор 20-од эрдэмшилгээний олон улсын өгүүлэл бол байдгийн. Тэгэхээр энэ чиглэлээр бол та бүхэнд бас ярихад тодорхой хэмжээний ур чадвар бол надад байгаа гэж дүгнж байгаа үднээс энэ хэллэгийг бэлдсэн юм шүү гэж бас хэлхийг хүслээ. За тэгэхээр хамгийн ихний асуулт бол ер нь судалгааны ажил, тэр дундаа нэр судалгааны ажлын эрдэм шинжилгээний өгүүлэл гэдгийг ер нь яагаад судлаач хүн бид нар бичих ёстой юм бэ гэдэг зүйлийг эхлээд ойлгох хэрэгтэй юм байна. За судалгааны ажлыг бол хийх нь ойлгомжтой, шинэ мэдлэг мэдээллийг гаргахаа. Тэгвэл яагаад бичдэг юм бэ гэж. За тэгэхээр хамгийн одоо инженеэр ойлгох юм бол та судлаач хүн өөрийн олж авсан мэдлэг мэдээллээ бусад судлаачдаа түгээн дэлгэрүүлж энд хуваалцах энэ л одоо арга аргачлал бол бидээ одоогийн байдлаар энэ эрдмийн хамт олонний олж авсан энэ арга аргачлал бол энийгэ бичиж үлдээх байгаад байгаа юм тийм ээ. Тэгэхээр за мөн одоо өөрийн хийж байгаа судалгааны ажил тань тухайн шинжилгээ ухааны салбарын хүрээнд илүү их одоо өнөөгийн ололт амжилттай нийцэж байгаа дэлгэн харуулах ийм зорилготой бид бүхэн бол бичдэг. За мөн одоо дан ганц судлаач нарт гэхээсээ илүү энэ шинжилгээ ухааны ололт амжилтын хүрээнд одоо нийтэд нийгэмд бас тодорхой мэдлэг мэдээллийг өгөх үүднээс энэ судалгааны ажлуудыг бас эрдэмшлийн өгүүлэлээр бол бичдэг байгаа. За мөн одоо хамгийн чухал зүйл гэж би бас өөдөө боддог. Судлаач өөрийн чадвараа одоо баталгаажуулж өөрийнхөө таниулж тийм ээ одоо өөрийн карьер хөгжлөө одоо дээшлүүлэхэд энэ эрдэмшлийн өгүүллийг бичих бол яг аргагүй хэрэгтэй байдаг. Та бүхэн одоо гадны дотны одоо санхүүжилт татж байгаа тохиолдолд тэгэд бүхэн бол таны энэ судалгааны бэкграунд буюу энэ хэр олон эрдэм шинжилгээний өгүүлэлд чанартай сэтгүүл хэвлүүлсэн бэ гэдгийг л ингэж хардаг гэж би хувьдаа ойлгот юм аа. За судалгааны ажлыг чанартай бичих, эрдэм шинжилгээний өгүүллийг чанартай бичгээд үндсэн дөрвөн хүчин зүйлийг бол судлаачид онцлон тэмдэглэж байгаа. За эхнийх нь бол энэ дөрвөн хүчин зүйлийг анхаарах ёстой гэж үзээд байгаа. Тэгэхээр эхнийх нь бол энэ уялдаа холбоо гэдэг зүйлийг маш сайн ойлгох. За энэ бол юу вэ гэхээр шаардлагатай одоо энэ судалгаатай холбоотой шаардлагатай мэдээллийг тухайн тохирсон бүлэг болгонд нь л оруулах ёстой гэж ингэж үзээд байгаа. Энэ бол нөгөө уялдаа гэсэн үг тийм ээ. Нэг шиндөө хилцүүлэг хэсэгт орохгүй тэр шаардлагагүй зүйлийг та одоо хилцүүлэгт аваачаад хийх ч юм уу. Эсвэл удирдахл хэсэг байхад ёстой зүйлийг одоо хойно хилцүүлэгт оруулдаг ч юм уу. Энэ зүйлийг бол маш сайн бичиж байх та ойлгох хэрэгтэй, анхаарах хэрэгтэй гэж. За хоёрдугаар зүйл бол тийм ээ. За би энэ дээр лазраа гаргах хэрэгтэй юм шиг байна. За хоёрдугаар бол зүйл бол энэ зохион байгуулалтын асуудал. Нэгсэндээ эрдэм шинжилгээний өгүүллийг чинь бүтэц гэсэн үг. За тэгэхээр мэдээж тухайн журнал сэтгүүлээсээ хамаарат за магадгүй салбар дисциплинээсээ хамаарат тодорхой хэмжээгээр эрдэм шинжилгээний өгүүллийн бүтцүүд өөр өөр байж болдог. За мөн одоо судалгааны одоо хэв шинжээсээ төрлөөсөө хамаарат тийм ээ жишээ нь original article юм уу review article юм уу гих мэтэр. А гихтээ хамгийн түгээмэл байдаг жишээ бол тийм ээ энэ IMRD бичвэрийн бүтэц introduction material methods result discussion гэдэг энэ бүлэг бол ихэнх одоо судалгааны эрдэмшлигчдийн өгүүлэлд бол энийг дагахыг бол зөвлөдөг байна. За тэгээд түүнтэй адилхан хэлсэн хэрэгтэй зүйлийг хэрэгтэй газар нь бичнэ гэсэн энэ ойлголт тийм ээ. За 3 дугаар зүйл бол нийцэмж гэдэг ойлголт.
Тэгэхээр бид бүхэн бол эрдэм шүтгэний өгүүллийг бичихдээ тодорхой нэг таргет журналыг сонгож аваад, за би яг энэнд хэвлүүлнэ гэдэг байдлаар бичиж эхэлдэг шүү дээ. Тэгэхээр хамгийн түрүүний бидний харах ёстой зүйл бол тэр бичвэрийн урт юм байна. Тэгэхээр тухайн журналаас ямар шаардлага тавьж ийнэ гэхээр, бид бол одоо research article дорцоо нэг 4000 мөнгөтэй article бол одоо яг ийм пэйж хуудастай, тедэн зурагтай ийм үгэн дотор багтсан ийм бичвэрийг бол авна гэж ингэдэг байгаа. Тийм ээ. Тэгэхээр та бүхэн бол тухайн одоо судалгааны ажлаа бичиж байхдаа тэр уртыг нийт одоо бичвэрийн уртын хэмжээг маш сайн толгойд бол бодож анхаарж байх хэрэгтэй. Тэгэхээр судалгаа болгонд маш олон үр дүн гарч байгаа. А гэхдээ тэр бүх үр дүн энэ эрдэм шинжилгээний өгүүлэлд бол оруулах бол боломжгүй. За тэгэхээр ерөнхийдөө нэг тийм нийтлэг одоо хандлага байдаг. За ер нь бол нэг дундаж эрдэм шинжилгээний өгүүлэлд бол яг та нэг 3-аас 5 одоо үр дүнг тэнд бичээд хилцүүлээд ингээд дүгнэх боломжтой. Иннээс их болчих юм бол нөгөө үгийн тоо одоо ихтэйд явдаг ийм зүйл байдаг юм аа. За хамгийн сүүлд нь бол энэ дөрөвдүгээр зүйл бол энэ тодорхой байдлын асуудал юм байна. Тэгэхээр энэ бол ихэнх эрдэм шинжилгээний өгүүлэл бичиж байгаа, бичиж эхэлж байгаа энэ залуу судлаачид тийм ээ одоо энэ хүмүүс юм бол алддаг зүйл юм байна. Яагаад гэвэл судлаач хүн эрдэм шинжилгээний өгүүлэл бичихдээ өөрөө өөртөө зориулаад бичээд байгаа асуудал гардаг. Тэгэхээр өөрийнхөө хэлээр, өөрийнхөө ойлгож байгаагаар мэрэгжлийн төвшөнд энийг бичихийг зориод байгаа асуудал байна. А гэтэл ихэнх эрдэм шинжилгээний одоо сэтгүүл өгүүллүүд бол тодорхой уншигчийн хүрээ байгаа. За энэ доктор дан ганц эксперт хүмүүс, салбарын экспертээс гадна тодорхой хэмжээний одоо дундаж одоо мэдлэгтэй хүмүүс рүү чиглэсэн байхад одоо тийм шаардлагыг тавьдаг. Тэгэхээр та бүхэн эрдэм шинжилгээний өгүүлэл бичиж байхдаа нэгдүгээрт мэдээж мэрэгжлийн, хоёрдугаарт энгийн хүн унших бас ойлгомжтой байдлаар ингэж товч тодорхой ингэж бичих хэрэгтэй байдаг юм аа. За мөн одоо тодорхой хэл зүйн дүрм, англи хэлний бас стил, хэв маяг бас шаардлагатай болдог. За энэ дөрвөн зүйлийг ойлгоцсны дараа бид бүхэн бол судалгааны ажлаа бичиж эхлэнэ. За гэхдээ би ахад нэг зүйлийг сануулгах хэрэгтэй болж байна. Судалгааны ажлыг одоо шууд бичиж эхэлж болохгүй, мэдээж та судалгаагаа хийцэн байгаа. За шууд бичиж эхлэхээс өмнө хоёр зүйл дээр өөрөөсөө дахин дахин одоо асуултыг асуух хэрэгтэй. За эхнийх нь бол бид бүхэн өнгөрсөн хичээлээр ярьсан literature review буюу судлагдсан байдлын судалгаа. Тэгэхээр би одоо бичиж эхлэх гэж байна. За тэгвэл миний энэ бичих гэж байгаа үр дүнгийн хувьд тийм ээ энэ судалгааны ажлын хувьд судлагдсан байдлын судалгаагаа би үнэхээр чанартай хийж чадуу, сэдвийн хүрээнд босоо судлаачтай хэр нийцэж байна, нийцэхгүй байна, яагаад гэдэг энэ асуултыг та бичгээс өмнө өөрөө бодож олсон байх шаардлагатай гэсэн. За хоёрдугаар зүйл бол энэ уншигчаа таньж мэднэ гэсэн. Таны уншигч хэн бэ? Таны уншигч одоо ямар төвшний хүмүүс вэ? Энэ хүмүүст ямар энгийн үгээр бичих вэ гэдэг ч юм уу, тийм ээ? Тэр зүйлийг би юу бичих вэ гэдгээсээ илүү би тедэрт юу мэдүүлэхийг хүсэж байна гэдэг дээрээ илүү анхаарлаа хандуулдаг. Энэ бол нөгөө аудиенсээ ойлгох гэдэг ийм зүйл юм байнамаа. За ингээд бид бүхэн цаашаа судалгааны ажлыг бичвэр зүү орж эхэлнэ. За ингээдтэй мэдээж бид нар анхны драфт хэлбрээр бичиж эхэлдэг шүү дээ, тийм үү? За тэгэхээр эрдэм шинжилгээний ажлын бичвэр хийхдээ нөгөө IMRD basic одоо тэр structure-ыг бүтцийг дагдгаа гэдэг ба тийм ээ. Тэгэхээр энэ бол үндсэн хэсэг юм. За энэ бол удирдахл. За энэ бол удирдахл хэсэгт бол яагаад энэ сэдвийг судлах болов гэдгийг л одоо бичдэг гэсэн үг. Нэг үгэлбэр тодорхойлбол. За одоо материал метод хэсэгт бол одоо судалгааны ажлыг хэрхэн хийсэн бэ? Ямар арга аргачлал хийсэн бэ гэдгийг тайлбарлах хэсэг. За үр дүн хэсэг бол яг ямар үр дүн юуг олж илрүүлвэ гэдгийг бичдэг хэсэг. За хилцүүлэг discussion хэсэг бол энэ үр дүн чинь тэгээд яг юу хэлээд байгаа юм бэ? Яагаад энэ үр дүн чинь чухал юм бэ? Цаашид энэ үр дүн чинь ямар ач холбогдолтой юм бэ гэдгийг та судлаачийн үгээр interpretate хийж тайлбарлаж хийдэг бичдэг байгаа. За мөн үндсэн хэсгээс гадна дэд хэсэг байгаа. За энд бол хурангуй орно. За хурангу бол мэдээж одоо эрдэм шинжилгээний өгүүллийн тойм гэдэг бид бүхэн мэддэж байгаа. За мөн одоо гарчиг орно тийм ээ. За энийг би цаашд нь дараа нь та бүхэнд бас тодорхой хэмжээгээр тайлбарлахыг зорино. За ингээд саяны structure-ыг ойлгосон бол та бүхэн одоо хоосон word file гаргаад бичиж эхлэх боломжтой болно. За ингэж бичиж эхлэхдээ ахаад та бүхэн нэг зүйлийг би ойлгуулахыг хүсэж байна. За энэ бол эрдэм шинжилгээний өгүүллийн антоним гэдэг ойлголт. За энэ бол би зүгээр original буюу нөгөө research article-ийн хувьд авчглаа. За мэдээж энэ эрдэм шинжилгээний өгүүллийн антоним бол
тойм судалгаа бичиж байгаа ревю хийж байгаа тохиолдолд ч юм эсвэл нэлээд том одоо дискриптив онлайн судалгаа хийж байгаа тохиолдолд арай бас тарахгүй байх магадaltaа гэдгийг анхааруулъя. За тэгэхээр өгүүллийн антомиг бол энэ хоёр тишээ харсан гурвалжингаар бид бүхэн бол төсөөлөд бодож хэрэгтэй юм байгаа юм. За тэгэхээр А гэдэг нь юу вэ гэхээр нөгөө удирдахл хэсэг байна. За би энд бол удирдахл хэсгээ бичих юм байна. За Б гэдэг хэсэг бол удирдахл хэсэгтээ бас орох юм байна. За энд бол би тэгтээ сэдвийн хүрээнд мэддэхгүй маргаантай орхигдсон нөгөө knowledge gap гэдэг зүйлийг энэ Б хэсэг бичих юм байна. За А хэсэгт бол сэдвийн хүрээнд мэддэгдэж байгаа зүйл юу юм бэ гэдгийг бичих нь байна. За С хэсэгт бол нөгөө маргаантай орхигдсон тэр зүйлийг би яаж одоо тэр ямар судалгаагаар нөхөж одоо хувь нэмэр оруулах юм бэ? Эсвэл тэр мэдлийн гэпийг хэрхэн одоо дүүргэх юм бэ гэдэг энэ зүйлийг би энд бичдэг. За энэ С хэсэгт бол зориг таамаглал, судалгааны зориг, зорилт таамаглал бол бас бичигддэг байгаа. За Д хэсэг бол одоо судалгааны арга зүй хэсэг, хэрхэн яаж хийв гэдгийг бичнэ гэсэн үг тийм ээ. За үр дүн хэсэг Е, F хэсэг бол хилэлцүүлэг, G бол одоо юм гэдэг бидний дүгнэлт. За бид бол иймэрхүү байдлаар бичих юм аа гэдээ ингээд бодчих хэрэгтэй. За үүний дараа бол би төлөвлөх ёстой болно. А хэсэгт би хідэн параграфыг яаж бичих вэ? А Б хэсэгт би хідэн параграфыг яаж бичих вэ? Гэх мэтэр ингэж судлаач хүний хувьд бол дүгнэ одоо төлөвлөж байна. За үүнд орхигдсон нэг зүйл бол яа харахгүй хурангу юм. За хурангу бол яа харахгүй тусад нь ярих сэдв. Яагад гэвэл хурангу гэдэг маань өөрөө яг энэ хоёр одоо дээшээ доош харсан гурвалжин шиг бас бүтэцтэй юм хэсэг байдгийн. Тэгэхээр энийг бол эдэмшлэгний өгүүлэл бичсний дараа хурангуга бичдэг. Тэг та бүхэн мэдэж байгаа бах тийм ээ. За ингээд ерөнхий антомиг ойлгоцсон бол за энэ дээр би ахад нэг зүйлийг орхигдуулсан байна. За энэ яагаад дээшээ доош харсан юм гурвалжин байгаа юм бэ гэж энэ загвар маань. Тэгэхээр эхний хэсэгт бол бид өргөнөөс нарийн руу бичдэг гэсэн үг. Өргөн А-аас энэ С хэсэг дээр судалгааны зорилго зорилттой хүрэх хүртэл энэ нарийн зүйлийг. А энээс цаашаа бид нарийнаасаа буцаад өргөсөж ингэж бичдэг гэсэн үг. За ийм болохоор ийм хэлбэртэй байгаа юм. За ингээд судалгааны ажлыг бичиж эхлэхэд нэг асуулт гарч ирнэ. За ер нь үр дүнтэй бичихийн тулд тийм ээ хаанаас нь би эхэлж бичих ёстой юм бэ гэдэг ийм асуулт. За мэдээж судалгаач болгон өөр өөр ингэсэн бичдэг арга арга зүйтэй байх. За зарим нь одоо юу гэдгийг удирдахл хэсгээсээ, зарим нь одоо гарчигаасаа эхлээд л гэдэг ч юм уу тийм ээ. А зарим нь одоо юу гэдгийг хилцүүлэг үр дүнгээсээ, арга зүгээсээ гэх юм. А дэлхийн нийтээр бол одоо олон их сурвалжийг ингээд уншаад recommendation-уудыг харж байхад хамгийн түрүүнд бичих ёстой зүйл бол энэ бол үр дүн юм аа. Яагаад гэвэл үр дүн гэдэг хэсгийг бид бүхэн эхэлж бичээд энэ үр дүн дээр суурилж байгаад бусад хэсгүүдийг үр дүнтэй холбож бичдэг юм аа. Яагаад гэвэл ямар үр дүн гарснаас хамаарад таны удирдахл хэсэг чинь өөр. Яагаад гэвэл удирдахл хэсэг чинь тэр үр дүн рүү таны уншигчийг чиглүүлнэ. Хилцүүлэг хэсэг маань тухайн үр дүнг хилцэнэ. Арга зүй маань тэр үр дүн гаргахад чиглэсэн арга зүй юм аа. Тийм болохоор хамгийн түрүүнд үр дүн хэсгээ бичнэ гэдэг ийм одоо бичигдээгүй соёл байдаг юм байна. Дүрэн байдаг юм байна. Тэгэхээр энэ бүхний энийг би та бүхний толгойд бас хийхийг хүсэж байна. За тэгэхээр өмнөх одоо та бүхэн өмнөх сургалтууд дээр ажилласан байх тийм ээ. Судалгааны ажил хийж байх явцад бол хамгийн чухал зүйл бол судалгааны асуулт байсан тийм үү? А тэгвэл судалгааны ажлыг бичиж байхад хамгийн чухал зүйл бол үр дүн юм аа. Энийг ялгаж ойлгорой гэж хүсье. За үүний дараа бол арга зүй хэсгийг бичгийг зөвлөдөг. За энэ бол яагаад вэ гэхэлэр арга зүй хэсэг бол одоо тухайн судлаачд мань илүү ойрхон хамгийн сайн мэддэг хэсэг байгаа. За үүний дараа хилцүүлэг дүгнэлт хэсгийг. За үүний дараа болохоор удирдахл хэсгийг. За дээдлийн гурвалжинг бол тэр чигээр нь удирдахл хэсэг гэдэг та бүхэн ойлгочихж болно. За ингээд хамгийн сүүл бид абстрактыг бичдэг байна. Тэгэхээр бид бүхний хамгийн их алддаг зүйл бол эрдэм шинжилгээний ажлаа бичиж эхлэхдээ гарчгаа тавиад хурангу дээр ирээд гацчихдаг ийм асуудал. Эсвэл удирдахлаа бичиэд эрдэм шинжилгээний ажлаа бичиэд дуусгаж байтал удирдахлалд бичсэн одоо агуулга тэр одоо чиглүүлж байгаа таны тэр phrase буюу statement чинь үр дүндтэй чинь нийцэхгүй болоод эхэлдэг. Тэгэхээр бид бүхэн үр дүнгээс эхэлж бичих нь зүйтэй гэдэг энэ арга зүй ойлгох нь ойлгох хэрэгтэй маа.